Өвөр Монголын урт улс орны хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэл нийлүүлэлтийн чухал суурин болох Баяннуур хот нь хужирлаг газрыг шинжилгээ ухааны үндэслэлтэй засан сайжруулж, түүнд тохиромжтой үр тариагаа судлан хөгжүүлэх талд анхаарал хандуулан Тэралангийн газрын чанар, үр тарианы үйлдвэрлэлийн цогц хүчин чадлыг тасралтгүй сайжруулж байна. Одоогоор Өвөр Монголын урт улс орны нийт тариан газрын 13% нь хужирлаг газар байдаг бол Баяннуур хотын хужирлаг газар 434 мянган гаад хүрч Уг хотын нийт тариан газрын талбайн 47.6%-ийг эзэлж байна. Тэгвэл эдгээр хужирлаг газрын ихэнх нь Баяннуур хотын Үеүн шинд байдаг. 2018 оноос хойш Үеүн шин нийт 211 сая юанаас санхүүжилттэй хужирлаг газрыг засан сайжруулах 3 төслийг хэрэгжүүлж ойролцоогоор 9 мянган га талбай хужирлаг газрыг засан сайжруулсан байна. Хятадын хөдөө аж ахуйн яамнаас 2024 онд хужирлаг газрыг зогсоор нь ашиглах туршилтын бүсийг Үеүн шинд хэрэгжүүлж эхэлэн уг бүс нутгийн 1300 гаруй га хужирлаг газарт хужирын хэмжээг бууруулан Тэралангийн бордоо хөрөс ангижруулагч зэргийг ашиглан хөрснөө үржил шимийг сайжруулж байна. Үүний зэрэгцээ хужирлаг газарт тохиромжтой наран зэсгийн тариалалтыг хөгжүүлснээр Үеүн шин нь Хятадын наран зэсгийн самрын гол үйлдвэрлэгч бүс нутгийн нэг болж өнөөдрийн байдлаар Хятадын хэмжээнд 7 ширхэг наран зэсгийн самраас нэгийг нь Үеүн шинаас үйлдвэрлэн гаргаж байгаа юм. Эндээс үйлдвэрлэн гаргасан наран зэсгийн самрыг Хятад төдийгүй Иран, Ирак зэрэг ойрох орнуудын улс орнуудад экспортоор гаргаж наран зэсгийн самрын гадаад худалдаа нь Өвөр Монгол төдийгүй Хятадын онцлог аж үйлс болж байна.